Эрэнчингийн гамбатын зохиол Сүлчийн галт тэрэг Төгсөлийн 4 дэх хэсэг Нэг өглөө ажилдаа явах гэтэл өмсөх цэвэр цамц байдгүй. Тояа цэвэр цамц алгаа угаасан байхгүй бахаа. Байхгүй гĩ мэдсэн бол угаахгүй яасан бэ? Би ямар угаалагч юм бэ штэ чиврэ яасынь энэ кү би төйр зөрж ихэллээ аав ээжрэ хийл гэж байсан л гин хичээл ном даалгар ихтэй л гин би өөрөө угааччих болов юу яах вэ туяад найдаад санаанд ороогүй маргаж зөрөх юм байлгүй л яах вэ гэдэ ганцхан туяагийн хэлсэн би ямар угаалагч юм биш эрэхтэй эмхтэй ямар ялгаатай юм гисэн надад ивгүй санагдлаа Хисэн үг нь хдийгээр үнэнч гэлээ тэгж хэлхин хэрэг юу байнад да. ялгаагүй гэдэг хинэн хідэн цамц зугаасныг тоолохын нэр биш байх гэртхийн ажилд ямарчлал гисэн жаахан ялгаач гих юм уу да ер нь онцлог гэж байдаг байх нэгэн тэл цэвэр цамцхугаас хойш төргөн толсомж гэгддэг билүү захта ноосон цамцаа өмсөж явла тоягэм инзан Яахан өөр болсон. Өөр болгохдоо сэтгэл нь хувирсан биш үү? Ээж тэгээ дураараа байсан хүн ганцаараа болоод ирэхэр тулгомдах юм бискүйт гарах байх та. Ээжээсээ звүлгээ авах гихтэн бүхэл бурууг донго хар юмтаас уусних гин. Тэрч байтугай нэг удаа. Заах хөөхөт минь эвээр л ярьцгаая. Та хоёр өйр ерөөсөө таарахгүй уу? Хүүхэд жоохтой болоогүй дээр нэг тишээ болсон дээр байх та гэж туяад хэлсэн гэдэг. Миний занч эвгүй боллоо. Хизэл номтойгоо гайхаж гертэ ирээдэл зүгээр суух, бэлэн болсон хоолоо идэхтэй ч гуйлахна гэдэг хэцүү байлаа. Заримдаа юунд ч ихнэр авлаа гэж бодогдох боллоо. Хаврын шалгалтын үе юмсан. Туяа маань шалгалтандаа бэлтжил явлаа хичээл ихтэй болохоор шалгуулах юм ихтэй л байлгүй яах вэ би ер нь дэмий ин ангид орсон юм энэ ургамал энэ мэлхий зэлхий ер тхэр халах хичнэ хичээхэд хичээхэд би яах үй юм сайнлбал 15 настай капитаны шавьжин эрдэмтэнэл болновис гэж туя ярих боллоо 10 жилд онц сурч 5 онцын эзэм болж байсан сургуулийн хүнд самбар ханы сонноос нэрэн салдгүй байсан туя маань Алтан гомрын эзэн болохдоо өөрийгөө ингэж зөвтгсөн. Хүний дур санаах, хүсэл мөрөөдөл гэж байх л та. Би бол одоо хаашаач очихгүй. Арва төгсөлтөө мөрөөдөж байсан зургийн газар хаач очихгүй. Надад миний үйл төр, миний нөхд, алиас сэргэлэн даш ажилсаг сайхан чимгэ, донд голын хөвөнд ганц гэр барьж комбинатын анхны гадас хатгаж явсан дондг мастер маанад өөр хаач байх. Босод үйл төр булсад хам тооланд өөртөө бахархах, өөртөө дуурах, сайн сайхын байдаг байх. Гэвч л уудам сайхан танхим, эрдэмтэн мэрэгэн багш зааинхд сайхан ирээдүйтэй мэрэгчлэн туяад голгодож байлаа. Тэр олон эрдэмтэн мэрэгэн багш нар нь цагтаа бас л туяа шиг мэлхий хаалж явсан байх. Яг нь эзэмшиж чадвал мэрэгжил бүхэн сайхан гэдэг шүү дээ. Тоя маань яхан уцаартай бохомдуу байгааг хэлтэл даш дурлал нь хөрч байгаан тэр гээ. Үгүй байлх үтээ. Тоя орж ирээд сүнхтэ намаа сандал дээр тавьсна. Тавихч гิจдээ шийдснэ уйлчглаа. Тоя яваа найзаа. Тоя дуугүй уйлна. Тэгснэ. Би ясто тиний ээч минь үнэн хэлдэг бич чам хасл боллоо гээлээ. Би юу ч ойлгосонгүй. Яасан бэ туяа? Дуурахгүй болохоор нь би ч гэсэн чимээгүй боллоо. Чамаас л боллоо. Чамтай сууснаас л боллоо. Ээч та хоёрыг яаж өвдө байлгах вэ гэж хийж чи бид хоёр хүн шиг амьдрах бай гэж бодсаар байхад хичээлээч хийж чадхаагүйсэн. Араа нараа гараа гэж чамтааны эснээс хааш хамгийн энэ буруутч би очиж очиж ийм мэрэгч сонгоч авлаа. Би муу авлаа. Мэдчихвэ нэ мөө ам гэдэг чинь сургуулиас хасагднаа гэсв. би дахиад шалгуулад яах юм? мэдхэмгүй хүн чинь дахиад муу авнаа гэсэн үг. дахиад муу авбал би яах юм? хайр нэрминь. миний мэдхгүй юм их ихэлж мэдхгүй. чи би таяр ястай үйлээгээр учрсан юм бай гэж туя нулимсанда хахаж цадсан өглөө. үгүй тэгээд эн чи бүр хасагдчиха юу? үгүй хасагдаагүй дахад мөө абтал хасагд би хасагдахыг хүсэхгүй би өөрө гарна би тэр өвс навч мэлхи тууланаас чинь залхаж гүйцлээ туя дахиж сургалдаа очисэнгөө ангийнхан нөхөд шалгалтанд нь орох гэж ирлээ би мөө гэдэг хоёрхан үгээр халахв чигээд туя очихгүй байсаар шалгалтын үеийг өнгөрөөл би хичнээн говьч нэмэргүй багшд нь үннийг хэлэх гэтэл То яга бас өрөвдөн. Хадам ээж маань харин тоосонггүй. За яах вэ нэгэнтэл дурггүй хай. Ээж нь нэрэгчэл гадаад явуулчих гэнэ. Ходлтааны сургалтад явуулчих гэнэ гэдгийм бай. Тэм ходлтаачныг би яах вэ? Хүмүүс галт аргандээ сууж иклээ. Бидний өмнөх хоёр том чандаатай өвгөн. Өөмнөөөө тослаараа гин. Би нэг чандаа нэг нь авла. Тоятер хоёр цонхн талын суудалд ээслэв. Галтрын үйлдлэгч Цэнхэр костюмтай охин галтэр хөдлөхөөс 5 минутын өмнө үдэж байгаа хүмүүс буух ёстой шүү гэж надад хэлэв. Би мэдээж боолгүй яах вэ гэсэнч мэдлгүй байж байгаад галтэр хөдлч хөвл бас хитсөх хэрэг болно. Нөгөө өвөө маань их л баяртай байна. Жаахан балахчихсан даа ч тэр юм уу бэ ганц хүүтэй хүү хөө мана айлгар болсоо бэр мана маржад би ухаанда ирж яваа юм намайг очоор хөксөн ирнэ хүнхдүүд манд би хоёрыг авчрах санаатай байдаг юм гэхдээ би хоёрц бас нэгдлийн хэм алта тэрийн бойно төвшин захан л байна оттахан та Эд малан буцааж өгч хөөд дулаан байшнд сууж гада нарлач ууж хөөрхөө яарахгүй ил байш ачта болсон дан баярлаа өөхтүүдд энэ тер мейбл гинөө зандан модн ороов чөглөө хилүү гарсан мөнгөөр н танара хувц сонраа ав гэсэн чинь үгэн доор алгүй харин бид хоёрт хурган дотор авсан байгаа юм да Ээ тэ. Үгтүүд та наар чи болчөмгүй юм да. Хуумийн хөргдж ирсэн. Зат хоёр та очио гэж би хөгэд явуулчихсан. Та наар шиг уус байхад би гал тергэндээ сууж чадалгүй ахав дэ. гэж ярин. Тоя ажилгүй болохоор өдөржингө гэртээ ганцаараа суу. Хийх юм байхгүй. Ном уншиж өдрийг баран ихэл уйддаг байв. Яд та хань болгох хөнгөө өдөрт ганцаараа сууж байхдаа гангар гонгар ярих хөнгөө болохоор үнэнтэй хэцүү. Уйлсан номоо дахин дахин уншина. Ажлаасаа тарж ирхийг мэнл тесэн адан хүлэн. Заримдаа ажил гарч оройт бол ойлцгсэн сууж байна. Ойлолохгүй гэж би үлдвэрийнхээ номын сангаас янз бүрийн ном авчирч өгнө. Сургуулиа хайчихсны буруу надтай холбоотой байж болох л юм гэсэнч сургуулиас гарсан гэдэ гэрте зүгээр суух нь тийм сайхан хэрэг биш л дээ. Баг нь би туяага өөрийнхөө үйлдвэрт оруулах гэсэн юм. Баюутан, оюутан гэдэл үйлдвэр дээр чинь яваад байсан байж сургуулиас хасагдчихад ажилд оруулж өгнө гэж явах эвгүй юм уу та гэд өөрөө эргэлцсэн юм. Тэрнээс нь гай болж хад мэж маа нэг өдөр их л ууртаа давхиж ирлээ. Чи өөрө готолчин байч. Мас охныг миний готолчин болгох гинэ? Та арчтай. Хос готол болохгүй гэй юу? гэдэл амгдж гарлаа. Гэртэ гээвч сууснаас ямарч ажил хийсэн, олныхоо дунд бужигнаж явх нь тояатал сайхан биш үү? гэд хэлчихсэн чинь. Чиний тэр сайхныг мэдэж байна. Чи ер нь паг галзуураа тэжээхээсээ тэр шахад байвал гертнь явуулчих. Ча Чам агүйхгүй. гэлэ. Надад хэлэх хөх жолдсангүй. Тэртэ тэргүй юуч гих хэлсэн миний үгэнд орох биш. Туя ээжигээ ингэж аваргалж байхад нэг ч үг дуугарсангүй. Амдырал маань нэг л уйтгартай нэгэн хэв юм боллоо. Оройо ирээд туя сургууль дээрээ юу болсныг ярьж би үйлдвэр дээрээ болсон юм ярьдагсан. Одоо туяд ярих ч юмгүй миний ярих юмыг төдийл сонирхохгүй болчихлоо. Харин ч ажилласаа оройохын шиг ирэв. Ачаатай хүн сайхэм а гэж ёжтой маягаар хэлнэ. 20 үеийн цагаар гадах шаар гарч киноши үзэж байя гэхэд ямар гавья байгуулсан хүмүүс йога хийч тэгж явхов те гин. Үнэн дэх гэхэд ханд сурчсэн нөхтөнд таарлах болов уу гэж нэмэйд юмсанч. Манай үйлтур сэтгэлтэн таардгүй юм бол өөр газар оруулд гэмүүгч бодлоо. Танд найз нөхтөс оронтой байга газар Гэвч т цэвэр ажилтa газар асууж сургаллаа. Цэвэр ажил гэдэг нэрийг хад мэжмэд өгсөн. Гэхдээ би яалаа гэж гадны хүмүүс тэгж хэлэхв дэ. Ганцаараа байхаасаа хаширсан даж тэрв. Туяа маань ээж дэрээн очиж өдрийг өнгөрөөдөг боллоо. Тэр хоёр хотын дэлгүүр хоршоогоор явна. Хэдэн төгөргөөр хэрэгтэй хэрэггүй юм авна. Бас хиний өхөн ямар шинэ хувц сумссан хинийхөө ямар хүнтэй суусныг бүртгэхэд сайн мэднэ хаая намаг очиход ер нь хүн ирлээ гэж тоосон шинжгүй байна ажилч хийхгүй сургуулчгүй деми суух нь өөрт нь хамгаас хэцүү байгаа бололтой аз тотход аав нь хөдөөнөөс амралтаа аваад нэг мөсөн эрэх гин болж ивэл хотод шилжиж суух санаатай юм байх ээчмч яах вэ Яан гэхв хүний амьдралд янз бүр хэл бэрхшээлт өхилдөн хоёр хүмүүс битгий шантраараа туяагаал ажил хийлгүүл зүгээр юмсан да гин. Бид хоёр бивийнтэн уурлаж тунддаг боллоо. Б болж л өгвөл хүлээ хавчаад сууй гэвч заримда үгүй харив хэлнэ. Санаа сэтгэлээр унах байгаа нь илт мэдэгдэн. Нэг нэ өдөр нэрлэхэд нэрээ өгөхгүй. Би ерэн тана хөлтвөрт чинь орё гэж туямаа хэллээ. Ээч чин уурлах байлгүй төг гэхэд ээч цавл хэлээд яхив гэм. Би их баярлав. Туямаа нь ойлгож байна. Хамгийн гол нь зөвгэр суухаас ажил хийхин сайхныг ойлгоснод би баярлаж байна. Маргааш нь ажил дээр очингуута дараг тагаан уулзч туяага ажилд орох талаар яриллаа. Ерөн бол хамг үнэнээр ярив. Бул л үгүй яах вэ дорж минь. Бээд бас нэг шинэ ажилчнтай болохдоо баяртай байна гэлээ. Өрөнт туяада хилж маргааш өглөө хамт явхаар боллоо. Туяагийнхан сэтгэлийг догдолж байгааг байг би хараад л мэдсэн. Өглөөэрд бослоо. Ажил руугаа хамтдаа гараад явж байхад сайхан санагдчихвэ. Боловсон хүчний эрхлэгчтэй уулзч маргаашнаас эхэлж ажилд орохоор боллоо. Өрөөнд гертэ ирээд байж байтал хатмаач мань орж ирэв. маргааш туяага дагуулж нэгэн амралтын газар явах гин. амралтынхаан бичвэремтиг бүгдийн цэгцэлс юм байх. ажилд орж байгаагаа нууж байгаа болохоор бид хоёр юу хийхээ мэддэггүй. амралтанд явах дургүй байгааг нь гаднаас нь хараад л би мэдв. яагавээ чи баярлахгүй бай нуу гээл. үгүй зүгээр би амралтанд явмааргүй Юу гисэн үгвээ чиих та хар байшин сахиж суугаад яах юм би ямар ажил хөдөлмөр хийсэн биш амраад яах чи битгий дэми юм ярад вэ гэж ганцхан үгээр тасцох хараггүй эрхэнд туя үннээ хэлчихв хад мээж маань яст тонг уурлаж гарлаа би та нарт хэлсэн шүүт чамайг эргэж сургуйд орууллаа гэж хин ерэн дөржсэл болж байгаа юм намар болтол ажил мажил гэж дэми юм ярад яах гэв гэлеэ Эцэ та тэнд ч байна шүү. Сургуул сургуул их юм. Сургуулт чинь суралцаад ийссэнгүү шттэ. Таны тэр худалдааны сургуулчин чи яама? Чэ Өөрийнхөө мэдрэгшлийг сонгож чадаагүйхэн үрийг үцлэ. Дахин бас дургүй юмтай очиж хасагдах юм уу? Ажил хийнэ яадгийн. Йоо н мохоо юм. Энэ та бүхтэн юм бүхэнд орж байл та. Тэгэт ч хинхэн маань суралцагчинхэн мэдрэгчлээ олж явахыг бид хоёр яриад байгаа. Гэж туяа хэллээ хат мэчин царай чавх шиг булааж юу гинэ чи ята бүр өөрөө мэддэг болсноо гэж баг хашгарх шахав тиймэ мэддэг болсон гэж тояа хэлв галт тэрэг хөдлөх дохойг л үдгсэд буулаа галт тэрэгний тавцсан дээрээс тояагаан гарч зогсоход нээлттэй сонхоор тояа толгоёо гаргаж дорч Чи ихтгэн басч байгаарэ. Ачлааса хожигдвоо. Гэв. За, ойлголоо. Өглөө басаа дээжд шүл хийж өгч байгаа мартуузэ. Мартахгүй. Харин миний очиж чадаагүй хэлээшүү. Чамайг ухтаж авах байга. Ухтнаа. Галтэрэг дохиогоон өгч аач маачмар хөдлөв. Гэтэл миний толгойд гинэд захалгаан мэт бодол гялсхийн орж ирлээ. Төятагаа хамт явдаг ч байчуу те. Маргашин намгаргийг хамт өнгөрөөчхөд аав ээж хоёрт нь бас нэг уулдсчихад оройн галтэрэгэр эргэж идэж болох байсан юм биш үү? Галтэргийн касруу би гуйлээ. Бэлэд хорлдож байсан авгаа мөнгөд тоолцсон. Игч эгч тэр авгаа дуусан янзгүй мөнгө нь намбайлан тоолцсон. Игч дархан явах галтэргийн пилэд өгөөч. Тэр авгаа надруу нэгэн тэ их яламхийн харснаа. Пэлэд байхгүй. Сүйлчийн галт тэрэг явчихлаа. Гэж хэлв. Алсад отох галт тэрэгний дуу уянгалам дуугарала. Цохилыг битсэн эренчингийн гамбат. Цохилыг үнссэн ойтвийн батс.